Event ключ из Аус, Германчанер. Антонио, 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 чи ойлгосто? Чиний сая харсан шиг тийм зүйл юу ч болоогүй шүү дээ. Тэр эмэгтэй чуудын би юу ч хийгээгүй, чи ойлгочгүй. Алив хаалга онгоцголтоо, Антонио. Би чамайг үгүй ядчихин. Чи ч одоо ямар сүр бадруулаад ямар сүртэй юм бэ? Чи зүгээр л намайг ойлгоод хаалга онгоцгож өгдөг л дээ. Хоёлаа нэг соёлтой болсон улс шиг учир начраа ололцсон л дөө. Алив Антонио онгоцгочих. А? Оогүй. Ачи юм уу хайш юм бэ чи ч одоо? Ой. Энэ сая хаалгад дотроосоо төгччихэд орилоод байгаа гажиг амт нь би. А харин тэнгэрлэгэ бойлгоод байгаа тэр ариухан амт нь миний хууль ёсны эр нөхөр. Одоо би амиа хорлож үхнэ. Яагаад гэхээр нөхөр маань өөр эмэгтэйчүүдэд хайртай, дуртай болоод намайг хаях гээд байна. Энэ дотор яг одоо Сидүксийн Димитрол бас 18 ширхэг өвчин амдах таа байгаа. Би яг одоо бүгдийг нэг амсхаагаар усаар даруулж уугаад үхнэ. Тэгтээ би худаа амь хорлох үйл хийж байгаа бишээ. Би нөхрийнхөө ээлжид дурлалуудыг илрүүлэх болгондоо энэ бүхэн шинээр эхэлдэг байсан юм. Эний өмнө намайг цонхоор үсрэх гэсэн чинь тэр яасан гэж. Антонио! Антонио чи байж л да чи юу хийж байгаа нэг байж. Тэр байж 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 байж. Хөөш чи наадах нуга онол үсрүүл үхэн штэ чи мангар минь. Би үхчихий л дээ. Чиний завха зайдын явтал чиний тэр той томшгүй осол хүүхдүүд надад ямар хамаатай юм бэ хараад ид гэж. За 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 Антонио миний бүх юм миний буруу чиний зүг заяа. За одоо зүгээр наанасаа буу чигээ хоёула. Ахиад нэг л ойлтх юм бол би яг одоо үсэрчихин шүү. За чи. За би чамаг аа бууж ирэхгүй бол би чамаг ястуу химэгтэй айчих шүү хөөш. Чи тэгэл дээ чи ямар чадахгүй юм биш. Би чамаг бууж ирэх гэж чи боогод ирэхтэй. Өвчтэй. Чи ингэж ийн үү те? Тэгж ийн. Тэгвэл би чамтай. Хоороор ярина. За чи эр нөхөрдөгөө бууш хагаад аа за чи яах чи чинь. Тэгнэ би чамаг ахна. Бодож алах чинь үү те чи. Тэгэх гэж бай. За байж л да чи наа чи ямар эвгүй юм бэ. Чиний жоохон тийш. Байж. Би тайлбарлая л даа. Би бусад эмэгтэй чүддээ би зөвхөн байна штэ тийм ээ. За би яг үнэн л хэлэн шүү. Би зөвхөн секс гэдэг өөр юу ч байхгүй. Өөр юу ч байхгүй. Би ямар ч хайр сэтгэлгүй байхгүй. Чи надтай болохоор буруу хараал унтчихдаг үсттэй. Пи. Хайр чинь пи. Би чамтай уу би өөр хэрэг шүү дээ. Хайр дэ минь. Чи ч миний ихнэр шүү дээ. Би чамайгаа хараа хайрлаад, харамлаад, бүр өөрөөсөө хүртэл харамлаад би тэгээ орой өдөр чамайг унтахтаа ядарчих юм болоо, зүдэрчих юм болоо гэд би өөрөөсөө чамайг бүр би гамнаад байдаг байхгүй юу та би яа яасан юм бэ би чамаага гамнаад аа тийм үү ашаад гэлтэй хоо би харин чамаага гамнаад гэсэн чи бололтой хөөе чи ирими хооронд хамгийн чухал юм юу байдгийг мэдхүү аа юу гэж чи яаж надтай унтахгүй ингэж удаж чадаж байна мамбрето би өөрөө хүсэх юм бол чамаад Ажлын газрын үүдэнд аваа чаад янхны газар нээч хилтэй бололтой чи хүний ажлын газар чи ямар тэрэг гэж чи чи ичилтэй чи инженер Мамбретогийн усанд орж үнэртэн цацсан их нарыг хутдаж аваарэ чи бололтой чи Антонио хөө чийчгүй бол бичгүй чи хөө тэгж ариус нөхрийнхөө намынханд хямдралтай үнээр үгүй шүү гэй арилчхи бололтой чи юм шүү дээ ингэж намайг Сэтгэлээс илэн далангүй ярилцсан хэр чи намайг ингэж ойлгохгүй үсттэй мө балаа хөөх юм дүү чи. Одоо би чамайг яан гэж аа харин хаан чи сум заан гэж чи бодчих. Чи бодлоо чи. Чи бодлоо. Бодлоо чи. Чи надруу сай бодчихлаа штэ Антонио. Чи ямар хаймшигтэй. Чи намайг алчгүй яах юм бэ? Хөөш. Би тгэл өн штэ тийм ээ. Би тгэл сүлийн үгээ хэлчих болох уу? Би одоо нэг Их нэри хагаад үхэх юм байна тийм үү? Би одоо ямар өрөлттэй залуу вэ? Тэгэхэр вэ штэ би чигин чиний хууль ёсны эр нөхөр байхынхаа хажуугаар чиний би зүгээр л би чөлөөд хос болмоор байна. Би хүнснээр амьдрмаар байна. Чи чи хот чи нахаа явж имэдэ ярьж өг. Би чамаг имэдэ хэлэн мэдүү зүгээр. Би лав нөхрөө өөр эмгтээчүүдийн сүйт харахгүй байхыг хүлцэж чадахгүй. Харин хонх дугарлаа та нар төсөөлтөө. Хинбэ? Аа хайртнаар хайрт минь. Хонгор минь ороор.
За, орой минь. Энэ хажууд хүн чинь хин бэлээ? А, энэ үү? Энэ манай сүйд бүсгүй маань. А, энэ бол харин миний аваал юусны ихнэр маань байгаа. Тэгэхээр та хоёр хоорондоо танилц хоёулаа ярилцсан та ингээ. Чи ч ухаантай та. Оо, миний охин ороо. Тэгэлгүй яах. Охин хэлдгээр анги. Энэ хаал бисэн энэ манай бидний унтлагын өрөө. Би санаа зовлтгүй буйдан дээр өөдөө деврээл би унтчихна. Надад санаа зовлтгүй ороо хөдөлгөж ордуу тавьсан ч болно. Би чихэндээ хүн хийгээл унтчихна. Надад битгий санаа зовоорой. За баяртай сахабраа манай их нэр ойлгоно гэж би ч юм тэтэй үздэ тийм ээ. Хоёул одоо ёстой нэр шүнжин жаргал заа яа хоо. Мамлета. Чи намайг ингэж нэг сансан уу? Одоо зүгээр зал. Чи намайг ойлгохгүй. Бүгдэн хангалттай. Ямар өрөөлийг хайрлсан хайр минь ганцхан надад зовлон авчирч үр зүрхний сэтгэл минь үхлийн шарах болчихлоо гэж юу? Өвддгийн минь зүрх, шаналдгийн минь сэтгэл чинь унтарсан гал ахиад сэрэх болов? Хайр амталсан бүх өдрүүд хутлаа байсан юм бол ханийн жаргалд ихэж би чамаа зовоохгүй. Гүйц. Хайр дурлал минь баяртай. Одоо би өөрчлөгдөж үзүүлнэ. Энэ гэр бүлийн төлөө би бүх насаараа ганцаараа 80 жил явлаа. Одоо бүх зүйл хангалттай. Хонгор минь нөхрийнхөө өгсөн бүх хувцыг шатаагаад хайлтхыг даа би. Юурын бол царамтай эмгтэй гэж байхгүй харин арчаагүй эмгтэй байдаг гэдгийг би маш сайн ойлголоо. Антонио, Антон. Антон. Энэ эмгтэй. Та хэн бэ? Манай ихнэр Антон. Чи? Чи муу юу хайрт минь? Харин тийм ээ. Чи ямар амар өөрчлөгдөв хайрт минь? Чи яг л хараа. Чи яг л бүр мис хүүхнүүд шиг байна шүү дээ. Чи ямар гайхалтай хурдан хугацаанд. Харин тийм ээ. Нөхөр минь. Би өөрчлөгдсөн. Тийм байна. Тий. Чиний нөгөө яриад байсан чөлөөд хос ч болохоор шийдсэн. Тий. А? Чи сая чөлөөд хос. Тэгэлгүй яах вэ? Чи минь хүссэн бүх эмгтээчүүдтэйгээ халтж олно. Чи одоо ирчлөөтэй. Оо. Оо, чи нэг ойлгоч. Чөлөөд хос бол идэхүү. Ойлгосон? Чи ойлгосон байж тээ. Тэгэхээр хоёлаа тэгвэл одоороос ихтэй чөлөөд хос тийм ээ? Ганцхан минийх болох гэж газар дээр чи төрөөгүй юм болов? Яв да, яв ирчлөөтэй нөхөр минь. Дүүл нис. Аа. Нэрэ чамд бас дуулах таатай мэдээ байгаа юм байна. Би бас хамтрагчтай болсон. Оо, бурхан минь гэж чи бүр хамтрагчтай болсон юм уу? Би наадхыг чинь баяртайгаар хүлээж авч байна. Хайрт минь тэгэлгүй яах юм бэ? Тэгэхэр чи бүр улам илүү чөлөөт хосын харилцааг ойлгосон байж таараа шүү дээ. Тэгэхэр тэр нь ямар хүн юм? Аа, тэр профессор. Чамаас зинда арай жоохон дээгүр. Тэгээд тэр физаны их сургалт бүр тэнхлэмийн эрхлэгч хийдэг гэж боддоо. Зинта тэгүр. За тэгвэл над хүн чинь доктор сүрхий хэд байх нэ? Тийм ээ. Нобелийн шагналд нэрэн дивсэн гэвэл чи бүр итгэхгүй байх та. Оо за миний их нэрийн одоо нууц хамрыг Нобелийн шагналд хүртэхэд одоо ганц хураа дутуу юм байна л та тийм ээ? Хамт бахаар үнэхээр ухаалаг, үнэхээр хөгжилтэй. Аа нэг үгээр хэлэхэд зүгээр гайхалтай. Чи тэгвэл тэрнтэйгээ хамт байсан юм байна тийм үү? Тэгээд чи тэрнтэйгээ янз бүрийн юм тийм болсон юм уу тэгвэл? Аа тэрнтэйгээ одоо унтсан юм уу гэж би чамаас асуугаад байна. Чамд яг ямар хамаатай юм бэ? Чи тэрийг надад хэлэхгүй нууж байгаа юм уу тийм үү? Аа гоо яах вэ болохгүй ч юм байхгүй л дээ. Би өөрөө бэлэн биш байсан юм аа. Тэр маа надад маш сайн санаа зовдөг л доо. Зя. Тий, их гайхалтай мундаг сайхан хүн байгаа. Ош. Миний уулздаг хүүхдүүдийн нэг нь өвөл намайг байхгүй гэж хэлчихээрээ би. Яаж байгаа юм бэ? Би ерөөсөө ярмааргүй тедэртэй.
Би ч байна уу? Тэр байна. Сайн уу хонгорми? Оо би гэрте. Аха. Хагас цагийн дараа юу? Оо тэгэлгүй яах уу хонгорми? Би ч гэсэн чамаага маш их хүсэж байна. Ганцаараа би бүр гам ганцаархнаар байж ин шүү дээ. Аха, утгүй олзий, унсий. Яач ва чи хараад идгэж над руу гүлэхгүй байж чадахгүй байноу чи? Чи? Чи өөрөө наадхантайгаа яасан муухай яг ярьдгийг дүгүйл. Гүй. Мамбрисо, одоо хагас цагийн дараа миний найз залуу манай гэрт ирэх гэж байна. Чи одоо яв яв. Үш. Тэгэд би одоо эхнэрийнхээ нууц самаргаас хөөгдөд би одоо гэрээсээ гархуулж ирвэ. Би та хоёрыг уулзуулмааргүй байгаамаа. Оо за за за. Чи бүр намайг бүр доромжилж харахгүй нэ тийм ээ. Чи зүгээр миний төвчөрийг барж ийн заа юу чи? За. Тэгвэл би чамайг энэ алчуураар чин боогоод алчих юм дүү. Би чамайг алчих ингээд. Ингээд алчих. Та. Чи яг солиорчож намайг гэрт минь боож алах гэж байдаг. Тэглэн штэ би сая чамайг энэ боож алах гэж штэ чи ойлгож гин үү чи? Ойлгож гин би үнэхээр ойлгож гин. Чи ямар солиотой хар навш вэ? Тэгэхээр би одоо явах ёстой юм уу тийм үү? Тийм ээ чи яв. Тэгвэл би чамайг нэг үсчи. Тэгвэл би чи ихэс нүмэн ганц амжуулчих ил та. Чи яг солиорчсон юм байна та. Хөө чи намайг өрдөн ямар үс зүстэй ямар хүн бэ гэдгийг чи тоодохгүй байсан бэж. Хамтрагчтай болохоор очиж ширээн дээр ахтай яхавтай. Би одоо саяхан л чөлөөт хос энтер гэж баахан ди би балан юм ярьж ирсэн. Одоо нэг хийгэж шалчихнаа л. За за за. За би одоо тэгвэл гэрээсээ явлаа мэдв. Тэгтээ би ухаасаа өмнө байж. Би тэгвэл өөхөх бэлтгэлээ хийчээд явнаа. Яаг би энэ байнтаа усыг дүүргээд. Дүүргээд. Одоо тэгээд би энэ сэнсийг ингэж тогон залгаад. Залгаад. Одоо би энэ байнтаа усыг дүүрэхэд би зүгээр үлгэр дэсэрчтэй. Мабрэдо намайг уучлаарай хонгормын. Би хутлаа хэрсэн юм а чи гараад ирэлтэй би гуйчин. Ямар ч доктор байхгүй. Ямар ч доктор байхгүй. Хонгормын. Чи сая профессор байхгүй гэсэн үү? Байхгүй. Би санаанаасаа зохиогоод надад ямар мэдрэмж төрж ийсэн бүгдийг нь зүгээр чамд л мэдрүүлэхийг хүссэн байхгүй юу? Тэгээд чиний сая дээр утсаар ярьсан хүн чинь хэн тэгвэл? А дугаар андуурсан гэсэн. Утсаа тасалчихсан. Би тэгээд би одоо ааши. Чиний дээр нэг утсаар ярьсан үд чи би итгээд одоо профессоргээ итгэчихсэн хэрэггүй аа. Тийм ээ хонгор минь намайг уучлал та тэнэг амтан минь. Оо. За би юм штэ. Би тэнэг биш мэдв. Чи өөрөө тэнэг. Би угаасаа тэрэнд чи ерөөсөө итгээгүү байхгүй юу да. Би угаасаа итгээгүү. Угаасаа би тээшээ орж амиа хорлохгүй байсан. Мөхөгийн навш. Би тэгээд тэнд чадвалчлаа штэ. Хараад идгэж. Угаасаа тэгээд профессор чинь байхгүй байсан юм бэ штэ. Би бүр ямар цараа зовчтой нэрэ. Мамбрито. Нөгөө миний профессор. Аа. Миний нөгөө яриад байсан. Аа яадаг профессор вэ наач. Аа. Мамбрито. Аа. О, бор сум минь. Сас. Oh my god. Мамбрито? Мамбрито? Ус. Ай-яй-яй. Ой. За, Антонио! Антонио, хоёул одоо энэ жүжигээ дуусгах юм даа. Чи ямар зэвүүн хүчлэг юм бэ чи? Мамбрито! Амдрал гэдэг энэ жүжиг аз жаргалтай дуусах ёстой. Тийм биз дээ хүүхнүүд ээ? Тийм ээ. Би чинь аз жаргалынхаа эргэдэг сонголоо. Антонио, би чамаас гүйж штэ, Антонио! Эвэнтлэгч Изо Хаус, Герман Чанар.